нийгмийн бодлого боловсрол сая шинжлэх ухааны байнгын хорооноос намрын чуулганаар батлуулсан хуулиудынхаа талаар тайлбар мэдээллийг өгчээ. За энэ үеэр манай сэтгүүлч тэтгэврийн шинжилэл болон гэр бүлийн тухай хуулийн хэрэгжилт зэрэг онцлог асуудлаар тэдний байр суурийг авсан байна. Улс их хурлын нийгмийн бодлого боловсрол сая шинжилхууны байнгын хорооноос хариуцсан батлуулсан 6 хууль 4 тогтоол нь иргэдийн амжир хаг дэмжих, төрийн үйлчлэгийг хүртээмжтэй болгох чиглэлд ахиц гаргасан гэж дүгнж байгаа юм байна. Тухайлхын бол багш нарын цалин 20-26 хуваар нэмэгдүүлсэн, өрхийн эрүүлэндийн төвүүдийн санхүүжилтийг 2 дахин нэмсэн, 7 төрлийн хорт хавдрыг эрт илрүүлэх нөхцөлийг бүрдүүлсэн, хавдар судлалын үндэсний төвийг 120 ороор өргөтгсөн, мөн хувийн эмнэлгээр үйлчлүүлсэн ч улс ихтэй адил эрүүлэндийн даатгалаас 400 сая төгрөгийн өнгөлт авах зэрэг зарчмын өөрчлөлтүүд орсныг онцолж байна юм а. Өмнө нь одоо ямар асуудал явжсэн бэ гэвэл ер нь иргэд маань хувийн өмчийн эрүүл мэндийн байгууллагуудад хэвтэн имжлүүлэхдээ эрүүл мэндийн даатгалын сангаас хангалттай санхүүжилт авч чадчих байгаагүй. Өөрөөр хэлэх юм бол төрийн өмчийн эрүүл мэндийн байгууллагууд бол хэвтэн имжлүүлэхэд эрүүл мэндийн даатгалын сангаас 300 сая төгрөг, за хувийн эвчлэн имлгүүд маань 175 сая төгрөг авдаг байсан. За үүнийг жигд болгосон. Өөрөөр хэлэх юм бол хувийн болон төрийн өмчийн эмнэлгүүдэд одоо иргэд маань хүсэх юм бол аль нэр нь жүлжлүүлээд эрүүл мэндийн даатгалын сангаас 400 сая төгрөгийн ижил хөнгөлтийг авах боломжийг л бүрдүүлсэн гэж ойлгож байна. Намрын чуулганаар тэтгэвэртэй холбоотой хэдэн хуулийн зохицуултыг хийжээ. Тухайлхын бол 1992 онд хөнгөлтөө нөхслөөр тэтгэврт гарснаас болж хамгийн бага тэтгэврийг авч байгаа 21200 иргэний тэтгэврийг 50,000 төгрөгөөр нэмэгдүүлсэн. Мөн тэтгэврийн зээлтэй 229,400 ахмад насны 6 хүртэлх сая төгрөгийн зээлийг тэглэхэд 763 тэмдгийн шийдэж өгсөн. Мөн тэтгэврийн зээл аваагүй 194,000 ахмад наснд 1 сая төгрөгийн үнэт цаасыг олгож түүнийг зөвхөн өвлүүлэх хэрэгтэй болгосон. Цаашдаа тэтгэврийн тогтцоо шинжлэх алхмыг хийхээр ажиллаж байгаа гэдгийг байнгын хорооны зүгээс мэдээгдсэн юм а. Гол концепц байгаа. Тэтгэврт гарлаа. Төрийн тэтгэврийн сангаас нэг тэтгэвэр авдаг. Хоёрт хувийн тэтгэврийн сангаас нэг тэтгэвэр авдаг. Ийм л зохицуултыг манай бас бий болгох ёстой. Ингэсэн тохиолдолд бол энэ хөрөнгөний зах зээл сэргэж босох, энэ төгрөгийн ханшаа барих, долларын ханшд бас эргэн нөлөөлөх ийм их олон боломжууд бол байгаа. Тэгэхээр угаасаа улстад төлж байгаа 9% тодорхой хувийн хувийн тэтгэврийн санд өөрөө сонгоод төлдөг. За тэгээд хувийн тэтгэврийн санг нь нөгөө хувийн орлогын албан татвараас нь чөлөөлөх нь хувийн тэтгэврийн сангуудыг хувийн тэтгэврийн сангуудыг нь төрөөс бодлогоор дэмжих. За тэгээд тэтгэврийн санд цаашлаа бол хамгийн том одоо хөрөнгө оруулагч одоо хувьцааны зах зээлдэг хамгийн том тоглогч болох ийм л боломжийг нь хувийн тэтгэврийн сангийн хуулиар зохицуулах боломжтой. Нийгмийн даатгал төлсөн одоо татвар төлөгчдийн мөнгийг яаж зөв менежмент хийх вэ гэдэг асуудлыг илүү нарийн хуульчилж өгөх, ер нь бол олон мянган ажилтнтай байгаа хувийн хэвшлийн аж ахуй нэгжүүд бол хувийн одоо нийгмийн даатгалын сангаа бий болгоё гэсэн ийм одоо хүсэлт цаана бол гарж байгаа. Тэгэхээр ийм сонголтыг бол бий болгож өгөх боломжтой ма гэж нөгөө талаас нь харж байгаа. Цаашид хувийн тэтгэврийн сангуудыг өндөр шалгуураар сонгож хуульчлах юм бол тэтгэврийг өвлүүлэх, мөн бөөнор нь авч болох зэрэг зохицуултыг судалж эхэлсэн байна. Үүнтэй зэрэгцэн засан газрын зүгээс нийгмийн даатгалын багц хуулийн шинжилтийг давхар оруулж ирэхээр бэлтгэж эхэлсэн байна. Харин гэр бүлийн тухай хуулийн өөрчлөлтөөр хүүхдийн тэтгэмжээ төлөхөөс зайлсхийсэн эцэг эхийг баривчлах хүртэл арга хэмжээ хариуцлага тооцохыг ярьж байгаа юм байна. За өнөөдөр бол ер нь шүүгийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар дээр одоо хүүхдийнхаа тэтгэврийн тэтгэмжийг төлөх тухай асуудал бол маш хүндрэлтэй болсон. Тэгээд одоо гэр орныхын хаягаар шүүгийн шийдвэр гүйцэтгэх газрынхан очоод одоо мэдгдлүүдээ өгөөд ингээд нэхэд ингээд яваад байгаа ч гэсэн энэ асуудлыг шийдэх чадахгүй. За бид нар бол энэ удаагийн хуулинд хүүхдэд тижээх үүргээсээ татгалцсан хугацааг нь бид нар хуулиараа наривчлан зааж өгнө. Одоо хэлцүүлгийн шатандаа явж байгаа. Хууль өргөн баригдсан учраас дэмжигдээд явна. Хэрвээ үнэхээр зайшгүй хүүхдэд тижээх үүргээсээ татгалцсан шалтгаангүйгээр байх юм бол тэр хүн бол хуулийн хариуцлага хүлээх ийм одоо боломж бас бүрдэнэ л гэж үзэж байна. Ийнхүү нийгмийн баталгаа хангасан хуулиудыг өөрчлөхдөө гол нь бодлогоо санхүүжилтийн хамтдан шидэж өгснөөр батлагдсан хуулиуд нь шуурхай хэрэгжих нөхцөл бүрдсэн гинэ. Цаашид барьцааг хөрөнгөгүй улмаас ямар ч зээл авч чадахгүй байгаа иргэддээ зориулж итгэлийн зээл хэмээх барьцаагүй зээлийг санал болгож ажиллана гэдгээ тус байнгын хорооны зүгээс онцолж байна юм а.
За энэ сарын 15-нд 2019 онд манай улсын эдийн засаг хэдэн хувиар өссөн бэ гэдгийг тодорхой болно. Урьдчилсан байдлаар 6.3 хувиар өссөн гэх таамгийг хийж байгаа юм. За гэвч цаасан дээр байгаа эдийн засгийн өсөлт үр өгөөж багтай. Аж ахуйн нэг жиргэдийн гар дээр бэлэн мөнгөний хомсдол үүсээд байгааг эдийн засагчдын зүгээс сануулж байна. Манай улсын эдийн засгийн өсөлт 2018 онд 6.8% өссөн бол 2019 оны эхний хагасд 7.3%, 3 дугаар улирлын эцэст 6.3%-д хүрч эдийн засгийн өсөлт хадгалагдчихэ. Өсөлт тогтвортой байхад нүүрсний салбарын гүйцэтгэл, хувийн хөрөнгө оруулалт нэмэгдсэн зэрэг нь гол нөлөөсөн байна. Мөн олон улсын валютын сангийн өргөтгөл санхүүжилтийн хөтөлбөрийн хүрээнд хөгжлийн түнш байгууллагуудын 5.5 тэрбум долларын санхүүгийн дэмжлэг үргэлжилсэн нь хөрөнгө оруулагчдын зах зээлд идэх итгэлд эерэг нөлөө үзүүлж байгааг Дэлхийн банкнаас тодтогсон юм а. 2019 оны жилийн эцэст валютын нэмэгдэж 4 тэрбум долларт хүрч өрхий орлого 7.9% нийт бүртгэлтэй ажилгүй иргэдийн тоо өмнөх оноос 19% буурчээ. Мөн энэ хугацаанд инфляц төв банкны зорилтод буюу 5.2% гарсан юм а. Хэдийгээр эдийн засгийн үзүүлэлт энэ метр эерэг байгаа хэдий ч бодиттой байдлаар эдийн засгийн өгөөж тун хангалтгүй хэмжээнд байгаа юм байна. Гэхдээ яг өнөөдрийн байдлаар бол эдийн засаг маш муу шүү дээ. Одоо хүмүүсийн гар дээр бэлэн мөнгө алах одоо ядуу урлал тийм ээ. Өдр болго нэмэгдэв. Ер нь хүм одоо жирийн иргэнгэлт аж ахуй нэгжүүдийн санхүүгийн байдал хүртэл өдр болго муудаад байна. Энэ одоо муудаж байгаа төр зурга бид нэг нүүрсний одоо орлогоор орчиж байгаа нэг том дүнтэй хольж утгаад за эдийн засаг 8% өрсөлөө 6% өрсөлөө гэдэг юм тийм ээ. Ийм зүйл яриад байгаа байхгүй. Экспорт нэмэгдлээ гэдэг юм уу. Гэтэл энэ өсөлт маань яг ингээд одоо нэгж эдийн аж ахуй нэгж дээр нэгж иргэн дээр очихоор ямар ч өсөлт байхгүй. Харин ч бүр ингээд ядуурлал өдр болго нэмэгдээд байна. Энэ бол байдал одоо юм бараг л ил байна дөө. Эдийн засаг маш хүнд байна. 20 онд одоо мэдээ сонгуул хүртэл нэг тийм томоохон хөвчлөлт гарахгүй байна. Энэ онд манай экспортын гол түүхийдүүдийн үн